Encanto 5 2 ашиглалтанд орлоо. Encanto 5 цогцолбор хотхоны бүтээн байгуулалтын 2 дугаар ээлжийн элит апартамент төлөвлөсөн хугацаанд ашиглалтанд орлоо. Энэхүү 2 дугаар ээлжийн элит апартаментын онцлог нь бүрэн зутгамал хийцтэйгээс гадна архитектор төлөвлөлтийн хувьд төгс шийдэл бүхий бүтээн байгуулалт болсон юм. Encanto 5 2 нийтдээ 315 айлтай бөгөөд доороо 400 автомашины хоёр давхар дулаан зогсоол, унадаг дугуйн зогсоол, агуулахын өрөөнүүд, мөн хүүхэд оршин суугчдын тав тух аюулгүй байдалд зориулж хотхон дундын талбайг автомашины зорчих хөдөлгөөнгүй болгон шийдсэн юм. Хотхоны дундын талбайд усан оргилуур, хүүхдийн тоглоомын талбай, настан буурлууд нарлахад зориулсан чулуун хийцэх бүхий асар зэргийг шийдэж өгсөн нь оршин суугчдынхаа тав тухыг дээд зэргээр хангасан цогц бүтээн байгуулалт болсныг харуулж байна. Encanto Town 2 хотхон нь дэргэдийн хамгийн анхны 7 давхар 350 автомашины гараж, мөн Монголд анхны 11 давхар спорт комплекс, худалдаа үйлчилгээний төвлөрсөн төвүүдтэй юм. Хүний хүсэл шаардлагад нийцсэн бүхий л зүйлсийг цогцоор нь шийдэж, амьдран суух таатай орчныг бүрдүүлж чадсан нь бусад хотхоноос ялгарах давуу тал болсон. Encanto Town 2 ашиглалтанд орлоо. Encanto Town 2 хотхоны өрөөний зохион байгуулалтын тухайд 3 өрөө 71 11 метр квадрат. 4 өрөө 106 37 метр квадрат. 4 өрөө 127 48 метр квадрат. 4 өрөө 137 40 метр квадрат. 4 өрөө 139 96 метр квадрат. 4 өрөө 160 8 метр квадрат зэрэг уужим цэлгэр цонхтой орон сууцнуудыг танд санал болгож байна. Орон сууцны дотоод засал чимэглэлийн тухайд Герман улсын Hörmann брендийн гараж орцны хаалга, Герман улсын Schuko брендийн 3 давхар шилтэй вакуум цонх, Герман улсын Siemens брендийн розетк, унтраалга, Герман улсын Classen брендийн цэвэр модон паркетын шал, Чех улсын Osmo брендийн сантехникийн холбогч хэрэгсэл болон чанараар шалгарсан Оросын холбооны улсын турба хоолой, Итали улсын Fumagalli брендийн тог цахилгаан зарцуулалт багатай гадна дотн LED гэрэл, гэрэл түүлэг. Итали улсын Imus брендийн пар радиатор, Оросын холбооны улсын Их брендийн цахилгааны аюулгүй ажиллагааны тоноглол, мөн Оросын холбооны улсын 50 жилийн түүхтэй Кам кабель брендийн цахилгаан утас. Швед улсын SSWW брендийн загвар дизайн дээд зэргийн сайтай ариун цэврийн өрөөний тоноглол. Солонгос улсын Hyundai Glass компани 3 давхар шилтэй шилэн фасад, мөн Солонгос улсын Sigma брендийн 9-12 хүний багтаамжтай хос лифт зэргийг суурилуулж өгсөн. Encanto Town 2 ашиглалтанд орлоо. Ирээдүйн хөгжлийг энэ цаг үед авчирсан энх амьдралын баталгаа, их хотын бахархал Encanto Town 2 нийслэл хотдоо өнгө нэмэн сөндөрлөө. Encanto Town борлуулалтын алба. Утас 94 01 88 58 94 02 88 58 94 03 88 58. Encanto Town 2 элит апартамент ашиглалтанд орлоо.